Хизэчим, хизэнэсчим. Манахан төр төмгөр яс ямгар гэдэг нэг үг гаргаж хэлдэ. Төр төмгөрөө байлгахын тулд төлөөлөл ер нь хэрэгтэй гэсэн байлгүй. Тог далба, сүлд саянд бол өртөл зохиож нүүр цараган тодорхойлдог байжээ. Юутай ч гэсэн дуллын тухай хэдэн үг байх юм аа. Өгчэн зүндам бутагтай энэ үеэс л цуулангийн жарал ус гэдэг дууг шиглүүлэн төрийн төлөөлөл болж байсан тухай яриа бий. Бүр эрт эзэн Чингисийн үеэс ч гэж ярих хүн байдгаа. Ерөөс сүм шашин орсон тогт үеэс л түүнийг алдаршуулсан дуулууд мэс, кантат бий болсон тухай түүх байдаг болохоор эзэн Чингис түүнээс л хоцроо гэж бодох нь үндэсгүй зүйл ч гэсэн дээ. Монгол улсыг шин тусгаар тогтносон Монгол улс болсон үеэс л харин дуулалд анхаарч 1922 оноос нэгэн шин дуулал хэвшиглүүлсэн Монгол интернационал. 1922 оны ихээр Москвад болсон Алс дормын орнуудын хөсгөлт ба ажилчны намуудын 3 дугаар их хурл. Эв хамт залуучдын 5 дугаар их хурлд Монголын залуучдын төлөөлөлт оролцож төвлөрсөн зохиолч буй нэмэх явагдсан гинэ. Тэндээс интернационалын магтаал гэдэг бүтээлтэй ирж, тэр нь цаг үеийн тусгал болсон байлгүй яв гэж Монгол интернационал нэрээр шин Монголын төрийн дуулал хэмээн 1951 оны хүртэл хөгжүүлсэн гэдэг. Зарлах нь бол энэ нэг тусгай уралдаан зарласан. Энэч нь арван хэдэн хүн болсон. Энэ шалгарсаар яваад, үлдсээр яваад, тэгээд л хоёулаа зэрэгцээд одоо ирсэн тэгэлээр энэ хоёрыг чинь одоо хоёулангийн тусгастан бол сонсож үзсэн. Баахан сонсож үзээ. Тэгээд муцаад хоёулангийн нэгдгээд үзье гээд. Тэгээд бид нар чинь ихнийх нь хэсэг, сүүлийнх нь хэсэг хоёрыг дундуур нь хуваагаад. Тэгээд нэгтгээд. Тэгээд симфон оркестр дээр сургууль хийгээд, хоовтой сургууль хийгээд, бас дохоо оркестр. Дохоо оркестраар бас тусдан бичиж сургууль хийгээд, ингээд одоо мэлээ хэд хэдэн удаа үзүүлээд, үгнийхэн талмалчилдаг гэж үзсэн байх. Тэгээд энэ чинь Калверин тэрийн хойш нь явуулсан, Москвад. Тэгээд Москвад очиж үзүүлээд, тэнд шаа бол тэрний мэлээ хэдэн композитор үзэж, гарын мөсөг энэ төр зурсан байсан. Тэгээ хойн симфон оркестр дээр найруулга бичээд, их театрын оркестр тоглоод, тэгээ Пянц болгоод машаа явуулсан бидтэй чинь. Пянцтай бичлэг ингэж нааш нь явуулаж, тэгээ 51 оны наадмаар шин юуган одоо сүлд дуулалт тоглож хийсэн. Тэрнээс өөр бас тэр юмны чинь үг бас өөр байсан. Наадмын одоо энэ ярамгийн талбай дээр нэг юм хоцгор юм байгаа. Үрийн үрээс юу юусан блээ байц. Ардын жаргал гээд одоо том мэтрийн бичсэн үгүүл тэнд, тэн дээр байгаа. Би одоо мартчихад байна л да. Тэнийг яарамгийн хуучин улаан булан энэ төр гээд үдсгэлэнгүүд барьж бичсэн байшингууд биш. Тэ өндөр юм. Өндөр, тэрний өндөр дээр бол бас тийм юм, тийм үг бичсэн юм байгаа. Тэр үг бол улдаар сүлдүүлэн үг болно гэж явсаар байгаа. Тэгээд бас дээгүүр ороод болохгүй бол сүлд нь дамнис руугаа бичээл. Дамнис руугаа ер нь их намар айлдал надад бичсэн санагддаг юм. Мөрөнгө чадвар. Тэгэхээр чи мөлий урд байх юмаа шүү дээ. Тэндээс л баргалж ихэлэх юм байна шүү. Ер нь л 2 жил шууд үргэлжилсэн юм тэмцээ болсон. Тэгээд тэмцээ үргэлжлэхдээ мөр тусгаан уулнахтай. Тий. Тэгээд энэ композиторууд бол сумаар өөрснийх нь нэг тийм ханаад манай хийх одоо дараа. Ардлын нууцныг ингээд одоо сонгороо байна. Тэгээд дарж үү. За би бол театрт хийх театрт 1900. Би бүгд хүн байсан. Яг Белосуг чумайсан тэн хөгтийн өдөрт ачилсан за өдөрт ачийн мэдгэлтэн юм ус байсан. Цэрэг чанар хоёр тажилж байсан. Энэ хоёр бол тэдний
гэдэг шалгаруулаад хуулуулаад ингэж чинь тусгай хөндөгч байж бас нэг гарын сэр хуулж байж тэгж байт ардалдан нууц нэг сүлдэн тэр нууц нэрийн дор бол хаалттай нэр мэдэр бол өөрсний нэр байсан тэр нэг сүлдэн завддаг үсэг за ингэж энэ хоёрыг юм бодон таарч хэл гэдэг тэгээд бас нууц нэр бол дандаж хатдаг нэг тийм сүлдэн Ata olan nöçünler ol, varşama gıcıksın. Tegeyi netlesin dostostanlar, te. Uğursan iyi, de yuva hıf, te. İmine gıcın gıcıl bitsin, te.